Уруу нүүдэлтэй та. Үү, тэр чи яасан ах тэр. Сонор сэрэмжтэй юм. Хөөх. 100 м хэртэй ороод ирсэн чинь нисчихлээ шүү дээ. Надад бол өөртөө нисэх нутаг буцах сургалт хийж байгаа байх л та. Аа зэ. Тэгэл.